Монголын үндэсний их сургууль. Та юуны өмнө хоёлаа ярилцгаад юм сургуулийнхаа танилцуулгаар хэлнэ. За, юуны өмнө говь алтаачуудаа энэ орой мэндийг хүргэе. За, би Монголын үндэсний их сургуулийг төлөөлөд энэ аймагт одоо ажиллаж байна. За, Монголын үндэсний их сургуулийн талаар товч танилцуулъя. Ер нь бол дэлхийд дээр сүүлийн 20 жилийн хугацаанд маш хурдтай хөгжиж байгаа сургуулиуд их цөөхөн байдаг. За, яг энэ сургуулийн нэг нь бол манай Монголын үндэсний их сургууль байгаа. Монголд одоо хамгийн том хувийн сургуульд их сургуульд одоо тооцогдож байгаа. За, манай сургуулийн хувьд одоогийн байдлаар 11,000 оюутантай, 500-аад эрдэмтэн профессор багш нартай. За, нийт одоо 86 мэрэгжлийн чиглэлээр 10 салбар сургуультай бол оюутнуудыг одоо сургаж байгаа ийм сургууль байгаа. За, оюутны элэлтийн тоогоор түрүү жилийг аваад үзэх юм бол Монгол улстай 3 дугаарт ч ихссэн. Ер нь нийт оюутны тоогоор бол Монгол улсын хэмжээнд 5 дугаарт ч ихсдэг. Ийм одоо том их сургууль байгаамаа. За, мөн одоо Монгол улсаас анхудаа нэгдсэн үндэсний байгууллагын дэргэдэх олон улсын их сургуулиудын холбоонд одоо илсэн ийм гишүүн сургууль байж байгаа. За, өөрийнхөө одоо бүтцийн хувьд нь аваад үзэх юм бол Монгол од гэдэг дунд сургуультай, за Universal гэдэг коллежтэй, за ингээд их сургуультай ийм одоо том их сургууль байж байгаа. Бас бусад ихтэй сургуулаас тийм ээ юугаараа ялгаатай, юугаараа давуу талтай юм тийм ээ. За, манай сургууль давуу тал их олон бий. За, хамгийн нэгдүгээр одоо боловсрол тасар их хөрөнгө оруулалт хийж байгаа ийм сургууль байгаа. За, зөвхөн одоо түрүү жилийн мэдээгээр аваад үзэх юм бол манай их сургууль нийт одоо 80 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтыг одоо хийсэн. За, энэ одоо хамгийн нэгдүгээр бид нар одоо хэлэх бахархалтай их зүйл бол Монгол улсад байхгүй хамгийн том инновац технологийн төвийг одоо барьж байгуулж байгаа. За, энэ төв маань нийт 17 давхартай, дотроо одоо орчин үеийн эмнэлэгтэй, за мөн одоо судалгаа инновацийг хөгжүүлэх судалгааны төвүүд, хүрээлэнгүүд одоо энэ манай инновац технологийн төвд бол ажиллах юм аа. За, манай энэ төвийн гол зорилго бол багш оюутнуудынхаа эрдэм шинжилгээ судалгааны ажилд одоо бүх талаар дэмжлэг үзүүлэх. За, мөн одоо өндөр хөгжилтэй орнуудын техник технологийн дэвшлээс Монгол орондоо одоо нутагшуулж суурьшуулах, энэ утгаараа одоо Монголын эдийн засагч гэсэн асар их одоо хувь нэмэр оруулах ийм төв болж байгаамаа. За, мөн одоо гадаад улс орнуудтай хамтарсан төсөл хөтөлбөрүүдийг одоо хэрэгжүүлэх ийм судалгааны төв болж байгаа. За, ямар ч гэсэн эхний ээлжинд төслүүд хэрэгжиж эхэлсэн байна. За, жишээлбэл одоо дэлхийн 100 шилдэг сургуулийн тоонд ордог Стэнфордын их сургуультай бид одоо яаралтай тусламжийн чиглэлээр төсөл хэрэгжүүлээд эхэлсэн байна. За, мөн одоо Калифорни их сургуультай нарны энергийг одоо цахилгаан эрчим хүч болгон хувиргах солар гэдэг төслийг хэрэгжүүлээд эхлээд байна. За, мөн одоо Нидерланд, Гонконг зэрэг улсуудтай ногоон экологийн чиглэлээр бас төсөл хэрэгжүүлээд эхлээд байгаамаа. За, Монголын үндэсний сургуулийн дэргэд боловсролын сан ажилладаг. За, энэ сангаас жил бүр оюутнуудтай одоо хөнгөлт урамшуулт тэтгэлгийг бол олгож идэг. За, 2014-өөс 15 оны хичээлийн жилд нийт одоо 1000 оюутанд 500 сая төгрөгийн ийм тэтгэлэг урамшууллыг бол олгосон байгаамаа. За, энэ эх хичээлийн жилд ч гэсэн бид нар энэ 500 сая төгрөгийг оюутнуудад одоо хөнгөлөлт тусламж урамшуул маягаар одоо олгоно. За, манайд их олон хөнгөлт урамшууллын систем байдаг. За, жишээлбэл одоо өнчин өрөөсөн тийм ээ. Эсвэл одоо амжиргааны түвшин доогоор оюутнуудаа хөнгөлт үзүүлдэг. За, мөн одоо аймагтаа, улстай одоо сурлагаараа тэргүүлэгч энэ оюутнууд манаас манад 100% хүртэл одоо хөнгөлтөөр суралцах боломжтой байдаг. Нэг айлаас 2 хүүхэд. За, эсвэл одоо спортын багийн гишүүд багаараа илсэх юм болч гэдэг юм уу тийм ээ. Гэх мэтчлэн их олон одоо хөнгөлт урамшууллыг үндэсний их сургуулийн зүгээс оюутнууд одоо байнга одоо үзүүлж байдаг. За, дараагийн нэг давуу тал бол манай сургууль одоо оюутны дөрвөн талт хөгжлийн хөтөлбөр програмуудыг хэрэгжүүлдэгээрээ их онцлогтой. За, өнөөгийн ихтэй сургуулиудад одоо ерөнхийдөө ихэнх анхаарлыг бол зөвхөн мэрэгчлэлд нь хандуулдаг бол манай сургуулийн хувьд бол оюутнуудаас зөв монгол хүн болгож төлөвшүүлж гаргая. Оюутнуудаа бид нар зөвхөн мэрэгжлийн сайн эзэмшүүлэхээс гадна харилцаанд, сэтгэлгээ, бие биелдэр гоо зүй талаас нь ч гэсэн одоо хөгжүүлж өөрийнхөө одоо ураа болох шин зууны шилдэг одоо удирдагчдыг бэлтгэнэ гэсэн урааны дагуу оюутнууд бол бэлтгэж идэг. Энэ чиглэлч манай сургууль дээр одоо 200-аад клуб дугуулan спортын одоо секцүүд хичээлдэг. Манад илсэн оюутан бүр ямар нэгэн одоо секц дугуулan энэ спортын одоо секц тийм ээ хамрагдах өндөр одоо боломжтой байж байгаа. За, дараагийн нэг давуу тал бол бид нар оюутнуудаа 8 семестрийн турш англи хэлийг одоо заадгаар их онцлогтой. Энэ сургуулийн хөтөлбөр маань үндсэндээ бол гол зорилго нь оюутнуудаас TOEFL-ийн тийм ээ олон улсын англи хэлний стандартыг шалгалтуулах TOEFL-ийн хэмжээнд тодорхой оноотойгоор төгсөх энэ боломжийг бол олгож идэг.
За дараагийн нэг том давуу тал бол бид нар одоо маш уян хатан цагийн хуваарьтай доктор, магистр, орой хичнээн ангийн сургалтуудыг явуулдгаараа их онцлогтой байгаа. За мөн одоо ирээдүйд сургууль маань яг Улаанбаатар хотод одоо байх оюутны кампус маягаар хөгжих гэж тийм ээ одоо түрүүний ярьсан нөгөө 80 тэрбумын хөрөнгө оруулалтыг хийж байна. Манай сургуулийн байрлал бол яг одоо Улаанбаатар хотын төвд Төв Гандан хийдийн замын арталт, Ихний лхсэн эмнэлгийн урталт, нөгөө Монголын радио телевизийн байрны яг урталт байрладаг. Ирээдүйдээ энд бол оюутны их томоохон кампус болж одоо хөгжих ийм зорилготой байж байгаа. За мөн одоо уул уурхай инженерийн сургууль, барилга инженерийн сургууль, хууль зүйн удирдлагын сургуулийн эрхтэй оюутнууд маань одоо суралцсангаа цэрэгт одоо хамрах цэргийн одоо бэлтгэл офицерын хөтөлбөрт хамрахт боломжтой болж байгаа. Энийг одоо сүүлийн 2 жилийн хугацаанд манайх Батлан хамгаалахын яамтай хамтран хэрэгжүүлж байгаа. Тэгэхээр манай энэ сургуулиудад суралцж байгаа эрэгтэй оюутнууд маань төгсөхдөө бэлтгэл офицер гэсэн ийм цолтойгоор төгсөх энэ боломж нь бас нээлттэй байгаамаа. Яг сургуулийн хэлбэрийн маань хувьд яг хэдэн төгрөг байх вэ? Ер нь дотор байртай юу, байргүй болох юм бэ? Энэ асуудлыг хэрхэн шийдвэрлэдэг юм бэ? За сургуулийн төлбөрийн хувьд одоо 2015-16 оны хичээлийн жилд 1,800-аас 2,500 орчим төгрөгийн төлбөртэй байхаар байна. Дотор байрны хувьд сургууль бол дотор байртай. Гэхдээ энэ хичээлийн жилд бид нар бас шинээр дотор байр барьж байгаа. Энэ байр маань одоо намар оюутнуудын маань элсгээр хүрэлцэн ирэхэд бэлэн болсон байх болно. Энэ жилийн хувьд бол манай сургууль оюутнуудаа бүгдийн дотор байраар хангах зорилготой ажиллаж байна. Дотор байрны төлбөрийн хувьд аваад үзвэл жилдээ 500-аас 600 мянган төгрөг төлөх ийм одоо төлөвтэй байж байгаа. Гадаад харилцааны хувьд тийм ээ. За нийт одоо 26 орны 50-аад ихтэй сургуулиудтай хамтарсан төсөл хөтөлбөр гэрээтэй ажиллаж байна. Ер нь бол энэ гэрээ хөтөлбөрийн гол одоо ач холбогдол бол багш оюутнууд маань гадаадын одоо өндөр хөгжилтэй орнуудын сургуулиудтай солилцооны хөтөлбөрт хамрагдах, за мөн одоо хамтарсан төсөл хөтөлбөр хэрэгжүүлэх ийм одоо гол зорилготой байдаг. Одоогоор манай сургуулийн 160-аад оюутан энэ гадаадын өндөр хөгжилтэй орнуудад төсөл хөтөлбөрт хамрагдаж солилцооны чиглэлээр суралцж байгаа. Одоо сүүлийн асуултаас нөгөө 12 дугаар анги төгсөгчтэй тийм ээ танд одоо хэлэх зөвлөгөө ч юм уу тийм ээ юм бэ? За манай сургуулийн хувьд бол одоо Монгол улс хэрэглэлт хэрэгцээтэй байгаа нийт 86 чиглэлийн за энэ дотор одоо анагаах ухаан, барилга, уул уурхай тийм ээ мөн одоо мэдээллийн технологи, хууль эрх зүй, эдийн засаг, бизнес ер нь бол 86 мэргэжлийн чиглэлээр оюутнуудаа бол бид нарын хүлээж авч суралцуулж байгаа. За тэгээ эцэг эхчүүдэд хандж хэлэхэд ер нь бол одоо сургуулиудыг төрийн бус өмчийн гэж одоо ялгах юм шаардлага бол байхгүй. Танаа хүүхд ямар мэргэжлээ суралцах хүсэл сонирхолтой байна. Тэр чиглэлийн сургуульд нь л хүүхдээ бол сургаарай. Тэгэхгүй зүгээр улсын сургууль гэдэг хүүхдээ бас сонирхолгүй мэргэжилт нь оруулчихаар хүүхдүүд маань бас цаашдаа суралцах сонирхол нь буурч үүнээс үүдээ бас төгсөх боломжгүй хүртэл болдог юм одоо гашуун туршлагууд бас байдаг. Тэгэхээр энэ олон чиглэлээр сургалт явуулж байгаа энэ их олон одоо тийм ээ төсөл хөтөлбөр хэрэгжүүлж байгаа энэ их хөрөнгө оруулалтыг хийж байгаа манай сургуулийн үе таалга бол таны хүүхдийн өмнө бол үргэлж нээлттэй байх болно. Бид таны хүүхдийг шинэ нэгний төгс удирдахч болгон одоо хүмүүжүүлж тийм ээ мэрэгчлээ маш сайн бие бэлтрийн хувьд эрүүл чирэг харилцааны өндөр соёлтой зөв одоо хурдан сэтгэдэг ийм одоо мэрэгчлэнүүд болгон гаргахад бол нээлттэй байна. Ингээд та бүхнийг хүүхдүүдээ манай сургуулийг сонирхын ирж одоо тийм ээ мэдээллийг бүрэн аваад сургуульд одоо хүүхдүүдэд илсүүлэхэд бид танд одоо үйлчлэхэд бүрэн одоо боломжтой. Монголын үндэсний их сургууль